Шин өглөө ирлээ. Шин өглөө сэрлээ. Урамтай өглөө. Урамтай өглөө. Урамтай өглөө нэвтрүүлгийн шин дугаар эхлэж байна. Өнөөдөр та бүхэндээ гэр бүлдээ аз жаргал хүсээрээ сэдвийн хүрээнд мэдээлэл хүргэхээр бэлтгэлээ. Олон хос хурмаа хийснээс хойш тун завгүй болчихдаг. Яагаад гэвэл ажиллаа хийх, үр хүүхдээ өсгөх, гэрээ цэвэрлэх, хоол хийх гээд өдөр тутмын ажил ундарсаар байдаг. Ийм өдрүүд үргэлжилснээр улмаар тэд бие биедээ цаг заваа зарцуулж чадахгүй болж эхэлдэг. Тиймээс хосуудтаа зориулан сэтгэл зүйч Дебра Филитагийн бичсэн True Love Dates номоос аз жаргалтай гэр бүлийн өдөр бүр хийдэг 5 үйлдэлийн талаар эхлээд танилцуулъя. Хосууд үйл хөдлөлөөр хайр сэтгэлээ илэрхийлж байх нь чухал. Биед нь хүрхэн гэр бүлийн хоёрын хувьд маш чухал юм. Намайг хүүхэдтэй болохоос өмнө миний найзууд дотор аль хэдийн хүүхэдтэй болчихсон гэр бүлүүд байсан. Би тэднийг хараад нэг зүйлийг анзаарсан. Юу гэвэл тэд бие биедээ бараг хүрдэггүй. Тухайлбал бие биенээ сугдан алхах, буйдан дээрээ нэг нэгэ дэрлэн хөвтөх гэх мэт. Ер нь бол гараараа зөөлхөн нуруунд нь хөрөхтөд хэд байсан ч болноо. Хайртай хүнийхээ биед нь хүрч байгаарэ. Яагаад гэвэл ингэснээр та хоёр харилцсан бие биедээ илүү нээлттэй болж сайн ойлголцдог болдог учраас л тэр юм аа. Царайгаа харж ярилцах. Яг үнэндээ гэр бүл болсноос хойш өдөрт царай царайгаа хараад ярих цаг маш бага болдог аж. Цаашилбал удаан хамт амьдрах тусам ярилцах цаг нь улам багасаж эхэлдэг. Тиймээс хайртай хүнтэйгээ өдөрт 10-аас 20 минут царай царайгаа хараад сэтгэлээсээ ярилцахыг зөвлөе. Гэхдээ энэ үед аливаа асуудлын талаар ярилцаж болохгүйг анхаарсаарай. Харин ч өнөөдөр ямар нэгэн сайхан зүйл тохиолдсон уу? Ямар нэгэн хиймэр зүйл байна уу? Гэх мэт сайхан зүйлсийн талаар ярилцаарай. Долоо хоногт нэг удаа хамтдаа гадуур гарах. Гэр бүл болсон бидний хувьд өдөр бүр ажил төрөлгээд явж байтал нэг л мэтгэд маргааш болчихдог. Тиймээс бид хөгжилдөх талаар бодхоо мартчихдаг байх. Хэдий завгүй байлаа ч гэсэн бидэнд долоо хоногт нэг удаа гадуур хамт гарах цаг байх хэрэгтэй. Энэ цагт юу хийх нь чухал биш ба? Хэмтэй хамт байх нь чухал юм. Хамт гадуур гарах өдөр байснаар та хоёрын харилцаа улам сайжрах болно. Бүхий л зүйлсээ нуулгүй ярилцах. Хосуудад бие биенийхээ муу тал болон алдаанаас болж муудалцах үе цөөнгүй л байдаг. Тиймээс зүгээр л бие биенийхээ муу зуршил, алдааны талаар харилцсан ярилцаж би биенээ уучлах хэрэгтэй. Энд хэн нэгний нэр төр ямар ч хамаагүй. Ингэж ойлголцож чадсан хосууд л илүү их сэтгэл хангалуун амьдардаг. Тиймээс та хоёр ч гэсэн би биедээ өөрсдийн муу талаа шударгаар үзүүлээрэй. Сэтгэл зүрхээрээ бат бөх холбогдох. Амьдралын хамгийн гайхалтай зүйлсийн нэг бол өөрөөсөө гадна нэг хүнтэй зүрх сэтгэлээрээ холбогдох боломжтой байдаг явдал юм.
Тиймээс бид энэхүү цаг хугацааг нандинн хайрлаж, хайрттайгаа хамтдаа ярилцах цагаа хэсгэж, бие биенийхээ талаар илүү их таних гэх мэт боломжийг хамтдаа бий болгох хэрэгтэй. Тэгж чадваас та хоёр сэтгэл зүрхээрээ бат бөх холбогдож чаднаа гэсэн үг. Гэр бүлээ хэрхэн аз жаргалтай бат бөх байлгах вэ? Гэр бүлийн аз жаргалтай амьдралын хамгийн энгийн түлхүүр бол хосууд үглэж яншихаас зайлсхийх хэрэгтэй. Хань ижлээ дахин хүмүүжүүлэх гэж бүр оролдоорой. Аз жаргалтай гэр бүл болохын тулд өөртөө тохирох ханиа олохоос илүү өөрөө түнд тохирох хань болж чадах нь маш чухал. Гэр бүлээ аз жаргалаар дүүрэн байлгахыг хүсвэл ханиа өөрийнхөө санаанд тохируулан засаж залруулах гэж бүр оролдоорой. Хүүхэд хүмүүжүүлдэг шиг зааж сурахаас зайлсхийх хэрэгтэй. Бие биенээ бүү шүүмжил. Шүүмжлийн хариуд шүүмжлэл ирдэг. Ханиа шүүмжлэх гэж битгий яар. Гэр бүлийн харилцаа таагүй байгаагийн нэг шалтгаан хэн нэгнээсээ өөсөв ирж шүүмжлэхээ уртл болгож түүнээс болж сэтгэл сэвтэж зүрх шархалдаг. Ханиа үнэлж урам зориг өгч магтаж бай. Эрчүүдийн хувьд хүүхнүүдийн аятайхан харагдах гэсэн хичээл зүтгэлийг үнэлж магтаж байх ёстой. Аз жаргалтай гэр бүл бай гэвэл хань ижлээ чин сэтгэлээсээ бишрэн хүндэтгэж магтан сайшааж байгаарэ. Аз жаргалтай амьдрахыг хүссэн хосууд ханиа халамжил. Хамаг амьдрал гунигт живж мэднэ. Бидний энэ амьдрал дахин хизээч давтагдахгүй тул өөрийгөө яаж халамжлуулъя гэж бодсноороо ханиа халамжилж байх хэрэгтэй. Өглөө бүр ханиа хэрхэн халамжлах талаар шин санаа сэт. Тэгвэл аз жаргалтай амьдрал өөрөө ирэх болно. Ээлтэг зөөлөн харьцаж бай. Эхнэр нөхөр та хүндлэнгийн хүнд ханддаг шигэ хандаа ээлтэг зөөлөн харьцаарай. Хэрүүлж ширүүн эхнэрээс ямар ч ир зүхтэн. Нөхрөө гэр амьтай байлгахыг хүссэн эмэгтэй байнга нөхөртөө ээлдэг зөөлөн хандаж байгаарэ. Бүдүүлэг зан авир хамгийн эвгүй муухай дормжлыг бид хайр таниасаа сонсдог нь үнэхэр хачирхалтай. Ээлдэг зан бол эвдэрхий хашааг бус, хашаан доторх цэцгийг олж хардаг сэтгэл юм гэж Генри Мэ Риснер хэлжээ. Орсын сууд зохиолч Тургенев хоолоо хөрчхөөс өмнө иччихээсэ гэж үнэхээр өөртөө санаа тавьдаг эмэгтэй хаа нэгтээ тааралдсан бол авиас билэг бүх номоо оронд нь өгөх байсан гэж хэлсэн байдаг. Ихих эр хүн амьдралдаа хамгийн чухал зүйлээ зоргонд нь орхиж урсгалаар явдаг нь маш буруу. Нөхөр хүн эхнэрээ инхрийлэн таалуул. Эхнэр нь түүний хүссэн бүхнийг гүйцэтгүүлнэ гэдгийг мэднэ. Ямар сайн эзэгтэй болох талаар аятайхан хідэн үг хэлж орхивол сүлийн бутархай мөнгөгч химних болно гэдгийг мэднэ. Өнгөрсөн жил авсан дайшин цаа өмсөхд ямар сайхан харагдана вэ гэд эхнэртэй хэлчихвэл эхнэр тань сүлийн үеийн үнэтэй загварын шин дайшин цаар солихгүй гэдгийг бас мэднэ. Ганцхан удаагийн үнсэл дээрээ олон олон нүглээ хааж загас шиг дуугүй байлгах хүчийгч нөхрүүд мэднэ. Иймд аз жаргалтай гэр бүлийн бас нэг түлхүүр бол хандаа ээлтэг дотн байх хэрэгтэй гэсэн зарчим зайлшгүй чухал. Эдгээр аргуудаас амьдралдаа хэрэг болгоод туршаад үзээрэй. Гэр бүлдээ аз жаргал хүсээрэй. Нэвтрүүлгээ хүргэлээ.